Зевс шууд энэ бичлэгэнд би Tabs God of War-ын дөрүүдийг хийсэн байгаа. Энэ бичлэг хоёр парттай бөгөөд энэ ихний парт нь. Тиймээс дараагийн бичлэгийг үзмээр лайк болон subscribe дараарай. Мөн 5000 лайк дээр дараагийн бичлэг маш хоёр хийх болно. За бичлэгэндэ орцгоё. За тэгэхээр хоёр төрлийн Kratos байна. За яг төрөл биш, хоёр өөр Kratos байгаа. Эхнийх нь болохоор хөгшин Kratos буюу одоо God of War Ragnarok дээр гарч байгаа Kratos байна. 50% настай. Тэгээд за залуу Kratos байна. Энэ хоёр юугаар ялгаатай вэ гэхээр skill, хүч, тэгээд зэвсэгнүүдэрээ мөн харахад ч гэсэн нэг ялгаатай байгаа бох. Тийм учраас өнөөдөр бүгнөрөө зөвхөн залуу Kratos-ыг туршиж үзнэ. За өнөөдөр болохоор би энэ дөрөвтэй Kratos-ыг тулдуулна. За энэ болохоор Hades буюу Тамийн бурхан байгаа. Ерөнхийдөө бол God of War дээр гардаг тийг огт адилхан биш яа гэвэл энэ Tavs-аас цаанаас нь байсан. Ерөнхийдөө бол Hades واخгүй юу? Тийм болохоор нэг юмрхөө. За дараах нь мэдээж та нарын сайн мэдэх Artemis юм байна. Энэ болохоор Apollo, дуу болон гэрлийн бурхан. Тэгээд нуусны бас бурхан гэж магадгүй. Тэгээд Е та нар зөндөө сонссон байх нэг юм хэрэгтэй. Тэгээд энэ болохоор Дайны бурхан Эрс мэдээж God of War-ийх бол биш. Гэтэ Дайны бурхан бол мөн. Яг ерөнхийдөө бол түүх дээр гардаг шиг ингээд дүрсэлсэн яг харагдж байгаа. Энэ бас Tabs цаанаас байдаг. Энэ болохоор Poseidon буюу одоо далайн бурхан байна. Тэгээд я нэг юм хэрэгтэй. За энэ Зевс байна. Зевс мэдээч энгийн бол биш цаа юу. Тиймээс та нар ур мурх хэрэггүй. За эхнээс нь би ингээд ямар хүчтэй гэдэг харуулж байна. За энд болохоор 57 Спартанчууд байна. Энэ болохоор Хейтсд Томын бурхан. За энэ хоёрын хүчийг энэ хоёрыг ингээд тултуулъя заа. Тингээ Хейтс хүч ямар гэдэг хаа. Гис энэ сэлэн болж ирээд хүмүүс цогор. Одоо энэ харж байна. Энэ болохоор Хейтсийн одоо тичэврэм гэж хэлж болно. Мөн тамны үүдийг мандаг гэдэг. Гурван дахь удаа хаа нэр нь би санахгүй. Гэтэ бичлэгэндээ бичлэгийн амсалж ах хоорондоо бол санах байха. За. Йоо. Амар хүчтэй байна. Ие ялхтаа нас. За дараах нь Артемис Аполло хоёрыг цуг тавьчих заяа. Яг тэгвэл энэ хоёр нэгт ах дүүс, хоёрт хоёулаа номсомтой, хоёрт хоёулаа 5500. Тийм үү? Нэг нь энэ болохоор 6000, энэ 5500 хаа. Тэгэд энэ хоёр нийлүүлээд энэ аримтаа үзүүл. За. Аполлогийн сум яа. Йоо. Энэ скил Аполлогийн. Йоо. Пуу. За юм үлдсэн үү? Яа. Амар мэрэг харж байгаа харж байгаа байх. За дараах нь Дайны бурхан Эрс байна. Yes. Энэ ингээд Ямар юу гэвэл би сандгаа энэ Дайны чад гэдэг л лөө. Тэгээ Дайны бамба тэгээд Дайны юу нэг ч одоо флейли юу гэдэг юм замдгаа эргүүлдэх отог ч гэж гинжтэй отог за нэг тийм их үчийн харцгаа амар хүчтэй Дайны бурх болохоор ёо амар хүч энэ нэг энэ чадных л хүч зөвхөн. За одоо жинхэнэ Дайны хөвлөрт орж ин бамбаа гаргаад ирсэн. Амар хурдан. Юу. Фуу. Харснаа. За нэг ийм амар хүчтэй дүр байна. За дараах нь Poseidon. What сугандаа авчулаанаас. Энэ болохоор Сирет тавиг. Яа. За одоо би энэ Poseidon-ыг өөрөө хийсэн болохоор амар болохгүйч магадгүй яа гэвэл Tabs дээр нэгт ус мусны юм байдгүй. Тэгээд хоёрт болохоор загс магсны юм бас байдгүй. За за тэгэд юу ч гэсэн харъя. Бас Аполло шиг юм штэ ярддаг. Тэгэд энэ давлгаан цохилт уу. Би бол тэгж нэлж чинь. За нэг юм хурцтэй байна. За хамгийн сүлдэн Зевс.
би Зевсийн үчиг гаргахгүй. Та нарт бичлэгний төгсгөл тарцаа. За. Одоо болохоор шүү дээ. Бүүнөр Кретосын үчиг харъя. Кретос ч бас өөрөө. Энэ болохоор Blades of Chaos гэдэг нэртэй. Ерхэд бол Кретосын гол зэвсэг нь баггүй. За, харъя. Оо. За бас л солиор болж ах шиг байна. За одоо бүүнөр ихнээс нь бурхтуудтай тулдуулнаа. За хамгийн эхлээд Хейдс болон түүний хоёр туслах манаач байна. Энэ болохоор сүрүүлэгч Титан гэж нэрлэлдэг. За энэ болохоор Хейдс өөр байна. За эхэлсэн. Йой. Сүрүүлэгч Титаны хүчний юмрхүү. Йее. Кретос зүгээр нэг нь ганц тавилчлаа шүү дээ. Я чатсан. Сакласан. Дийхгүй байна. Ее. Эц жижи. Үндэл барахгүй мэн тхөө. За, дараа нь Аполло болон Эр юу? Артемис хоёр. За, Артемис, Аполло хоёр Кретос төзснээ. Дараад Е я Уе Артемис яг унахч шттэ мапас. За чи Аполло дэд. За одоо Артемис ч үеч. Үндэл хэцүү байна ялхад. За Эрсийг үлдээлээ төр зур. За үлдээлээч гэж шууд одоо үсүүлчихээ заа. За эхлээ Посейдонтой үзүүлээ тэгвэл. Посейдон бас сүртэй шүү. Амар дээрч хэст. Энэ зүгээр Аполлогийн сайжруулсан хэлбэр юм аа хээш. А бас тийм. Би та нарт нэг юм хэлээг юм байна. Энэ өөрө ингээд голим төрүүлдэг Посейдон. Оо, за нэг нь гараад ирлээ. Нүг тэмчсэн гараад ирлээ. Энэ хоёулаа хэсчихлээ. Уу, Кретос ялчлаар сая. Ямар аим хүчтэй. За одоо бүүнөрөө чинкэн тоглоом энэ. За та нарт Олимпик танилцуулж байна. Энэ бол бурхтуудын газар. Yes, Олимпус гэж та нар зөндөл сонссон баг. Тийм ээ. Одоо энэ газар дараагийн хоёр тулаа өрнөх болно. За. Эхний тулаанд шттэ. Дайны бурхан Эрс. Нөгөө талд болохоор Кретос. За. Энэ хоёрын тулааныг одоо бүүнэр үзье. Яй. Амар зү юм баст. Армор наймар гялцал. За манай үнч бас яхтай нэг жоохон чип копи юм уу? За үзсэ. Оо. Цохилт. Амар орч. Чатара сүлэгч. Оо нөгөө нэг цэвэн дайралт хийсгэл. Ёо, Кретос ялчлаа шүү. Кретос ялцсан шүү. За, одоо сүүлийн тулаан. Зевс. Зевсийн эсрэг Кретос. Энэ Зевс энгийн залуу шээ. Та нарын хардаг тэр жижигхэн хоёр цэглэхэн шитгэс өрийч шитгүү Зевс болно шүү. Одоо золын юм яриад яхав. Шууд тулаан доор. За, Кретос мэдээж хоёр эргүүлдэг. Хутгараад цаа сэлмээрэ дайрж байна. Шууд Зевс мөрөсөн. Зевс саянгаар нэрхсэн зөрүүлээд. Юу! Энэ дэ Зевсийн дайрлт хөө. Яас амар хүчтэй. За Олимп.
Зевс Кретос хоёр үзчихэ. Дараад ёо. Пүх. За энэ бас дийлхэж хэцүү маа. Ёо. Критосыг алчлаа шүү дээ Зевс. Зевс ялч хүчтэй. За, тэгвэл одоо ингээ заа. Round 2. Fight. За, Критос Зевс хоёрын дулаан дахин эхэлсэн. Тэнд чинь Зевс гэж байна. Критос энд явж байна. За, Зевс шууд аваад орсон. Тэгс чинь Критос дээрээс нь үл мэдэх аргагүй. Тэрч. Зевс дахин нэг удаа хүчтэй. Алуулж байна. Уу, яа. Итос хүүхдээ төлөө олгож байна. Уу. Яа. Пуу. Юу? Зевсийг алчлаа бай. Зевсийг алцсан. Пүү, бас амар хүчтэй. За ингээд Критос Зевсийг аллаа. Энэ үед бодогч залуу шүү дээ. Тинкер гэдэг лөө. За энэ Зевс Олимп дээр байна. За за. За энэ үед өнөөдөр юмшлиг ингээд дуслаа. Одоо ингээд парт 2 дээр Норвегийн бурхтуудыг шин Кретостой, шин гэж яхав хөгшин Кретостой, нэмээд Атреустой цухийн заа. Тэм учраас энэ бичлэг 5k лайк хүрэнгүүт бөөнөрө парт 2 байна. За за, тэгэд лайк болон сабскрайба дараарай. Дараагийн бичлэгэнд юу ихийг коммент сэгдэжээрэй. За за, энэ өрөөд бичлэгийн өндөрлээ. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та.